За та бүхний энэ өдрийн амар амгалан айлтгая. Өнөөдрийн ярианы сэдэв бол Томьёочгүй номын 2 дугаар бүлгийн гарчгаас сэдвлээд ярих гэж ингэж бодлоо. 2 дугаар бүлгийн гарчиг нь юу гэж байгаа гэхээр дууч эмсийн боол. Дууч эмсийн боол гэдгийг тайлбарлах юм бол дууч эм гэдэг нь бол орчин үеийн хар ярианы хэлээр бол бие үнэлэгч бас одоо доромж хэлбэрээр бол янхан гэж ингэж ярьж хэлж бичиж байгаа. Тэгэхээр дууч эм гэдгийг бол одоохондоо хүмүүс бүр мартсан баг. Энэ бол судрын шастрын хэллэг. Сударт бас ингэж айлдана. Шастрт бас ингэж айлддаг. Тэгээд яг нь дээр үеийн тэр дууч эмс өөртөө их тийм аяаслаг, чадварлаг, дуулдаг, бүжгэлдэг, хоорддаг, хөгжимддэг, элдв зүйлийн одоо ертөнцийн бас эрдэм мэдлэг боловсрсон хүмүүс байж л дээ нэг талаараа. Тэгээд энэ хот хүрээ хөгжсөн их хотын соёл хөгжсөн газруудаар бол ийм газрууд одоо их байж ялангуяа урд зүг рүү олон хүн амтай энэтхэг нанхиад орон шүү одоо олон орнуудаар байж тэгээд энд одоо ямар утга санааг илэрхийлж байгаа гэхээр тэр янхны боол буюу зарц ийм хүний тухай энд гардаг. Тэгээд тэр ямар хүн бэ гэхээр зэрэг тэгээд энэ хүн бол 500 дууч эмстэй. Тэр нь 500 жилийн сайн ирсээр хамгаалагдсан. Тийм алдартай дууч эмсийн хүрээлэнд боолоор зарагдсан. Тэгээд яагаад за боолоор зарагдах болсон гэдэг бас энэ номд гардаг. Тэгээд тэр ялангуяа өнөөдрийн ярианы сэдэв бол боолоор зарагдаад тэнд одоо янхнууд 500 янханд үйлчилж исэн байна. Зарц хийгээд. Тэгээд тэр 500 янхан буюу дууч эмсийн тэргүүн нь бол Даримова гэж ийм хатагтай байжээ. Тэгээд тэр Даримова хатагтай бол өөрийн одоо зарцаа болгоод 12 жил үйлчлүүлсэн. Бусад дууч эмсийн биеийг гарчлах, хувц нарын янзлах, нүүр амын шунхдаг, бодож шунхдаг байт юм. Тэгээд энэ хоорондоо өвдсийг бясалгасан. Одоо багшаас авсан өвдөс сургаал ном бясалгал тэр бүтээлийг дотоод сэтгэлдээ хийжсэн. Тэгээд юуг өгүүлэх гэдэг нь гэхээр зэрэг үнэхээр дээдийн номыг бүтээж чадах юм бол ямар газар биеийн оршихоос шалтгаална. Сэтгэл нь юун дээр оршиж байгаагаас шалтгаална. Заавал одоо ариухан сайхан газар очиод ганцаараа суугаад бусдаас тасраад олноос тасраад тэгж яагаад бурхны хотгийг заавал олдог гэсэн тийм одоо томьёо байхгүй гэсэн утгатай. Тэгээд тэр Индравала хааныг хаан хүн гэж тэднээс мэдгүй дотроо номын одоо хааны язгууртай хааны угсаа тийм өндөр дээд гарвалтай хүнж гэж мэдгүй бас дотроо юу бодож бясалгаж байгаач хинч ажиглаагүй 12 жил болсон гэж байна. Тэгээ 12 жил болоод гэгээрсэн. Гэгээрээд буцаагаад нөгөө 500 янхан 500 шилийн сайр гэдэг жуухтаа бол дээр үе юм бол хулгайч нар юм байл л дээ. Хулгайч. Тэгтээ бас нэлээд тийм нөгөө манай Монголын ойлгоцоор бол 9 давуул бүр давчдаг. Тийм айхтар эрчүүд байжилтай хэлсэн амандаа хүрдэг. Бас одоо өөрсдийн гэсэн тийм зарчимтай. Тэг ер нь бол тэр 500 дууч эмс 500 жилийн сайн эрчүүдийг бас одоо гэгээрүүлсэн ийм түүхийн тухай гардаг юм аа. Тэгэхээр
Энэ гарчигны доод талд нь бол бас давхар гарчиг байдаг. Тэр давхар гарчигт юу гэж өгүүлж байгаа гэхээр зэрэг хог сагийн дотроос алтан бурхан алдагч би муу юмын умаад хүчний хүрдэн эргүүлэгч хаан хүн аршигч би гэж ингэж бичсэн байгаа. Тэгээ тэр энэ ухтган бол Нагаржуна богдын Жудлама гэд сударт гардаг л да. Яг гэвэл хог янзалж хагаад хог ухаж хагаад бүр одоо хотын хог ухаж хагаад алтан бурхан олох тохиолдол байсан гэж. Тэрнтэй адилхан зүйл надад ч бас тохиолдож ирсэн. Адилвтер зүйл ингээ ярих юм бол тэгээ ер нь бол одоо хогийн цэг гэхлээр тэр дотор тэр чигээрээ одоо буртаг хэр буртаг байх албагүй. Тэр дотор алтан бэлзэгч олж болно, алтан бурхан олж болно, ном сударч олж болно, магадгүй уран зурагч олж болно, юу ч олж болно. Ер нь хүний одоо соёл иргэншилтэй хүний нийгэмд гайхамар зүйл бас олдож болно. Тэрнтэй адилхан муу юм гэдэг нь одоо янхан юм хэлж байгаа юм байна л да. Тэгээ янхан юмын умаад хүчний хүрдэн эргүүлэгч хаан хүн оршигч би гэдэг нь маш одоо агуу хүн оршигч би гэж. Тэгээ энийг бол хоёр янзаар тайлбарладаг. Нэгдүгээр нь бол одоо тийм янхан юмын умаад за сэлгүүцэж яваад хаан хүн тэнд цэнгээд наргин цэнгээд тэгээ тэндээс хүүхдтэй болох юм бол одоо хааны алтан ураг тэр умаад тогтож байна, бүрэлдэж байна. Тэр бол ирээдүйд одоо орчлон ертөнцийг удирдах, улс орныг удирдах ч хүн гарч ирж одоо болзошгүй юм аа гэсэн утга санаа. Хоёрдугаар утга санаа нь бол ерөнхий одоо тэр ялангуй төлөвлөрийг үйлдээд хичнээн одоо төр бүрний синтез суусан хаан хүн ч гэсэн муу юмын тэр умаад дурлаад тэрэнд шүтээд тэнд одоо орших ч бий гэж. Тэгэхээр одоо нийтээрээ бол мэдээж үзэн яддаг, хуулиар мэдээж хоригддаг, бие үнэлэг, янханы ажил хийх бол хуулиар хоригддаг шүү дээ. Нийтээрээ орчлонгийн нийтийн үзлэр бол тэгээд тэр хүмүүсийг бүр бозор булаа муухагаар дуудаад ингэж үзэн яддаг, нийгмээрээ зарим нь үзэн яддаг, зарим хүмүүс бол бүр очоод зодож нүддэг. Бас энэ Монголд тийм хэрэг гарлаа гэд очоод үсийг усаад зодоод нүдээд чүр сонжуур болгоод за мэдээж энэ муу зүйл мөн үү? Гэхдээ тэр муу зүйлийг хийж байгаа хүн туйлын муу байгалгүй. Тэр хүнд ч гэсэн сэтгэл бий. Тэгээд тэр одоо түүхэнд бол алдартай дууч юмсыг бол хот балгад даяараа ирчүүд нь одоо хайрлан дууралдаг гэдэг, шундаг байдаг. Шохоорхдог, сонирхдог. Атлаа цагаад болохоор тэднийг шүүж, гутаанд оромжлох ийм юм гардаг. Тэгэд энийг одоо яаж одоо бас амархан ойлгох вэ гэхээр зэрэг өнгөрсөн зам бурхан багшийн кино гарсан. Тэгээд тэнд бол Амрапали гэдэг дуу чимийн тухай гардаг. Та бүхэн санаж байгаа. Ихэнх нь үзсэн байх тэр киног Амрапали. Ер нь бол яг түүхэн хүн юм билээ л дээ. Амрапалима гэж ингэж айлддаг юм байна. Санскрит нэрээр бүтэн нэрээр. Тэгээ Амрапали. Тэгээ тэр дуу чим Аажид шатруу гэд хаанд дурлаад тэгээ тэр Аажид шатруу Бимбисар хааны орон бол Магада орон. Тэгээ Вайшали тэр хоёр бас дайдаж тэрсэлдэж исэн юм байна. Тэгээ сүүлд бол Вайшали орны хаан, Вайшали орныхон
Амрафалыг мэдээд дайсантай нөхцсөн байна гэж яллахаар бол хэлэлцгээдэг. Тэгээ Амрафали бүгдэнд нь хэлдэг. Хүнд хайртай болсноороо би ялз юм хүртэж байгаа бол та нар ч гэсэн бүгдээрээ ялз юм дуун. Яагаад гэвэл нэгэн цагт бүгдээрээ та нар намайг хайрлажсэн. Манай доо чимийн хүрээлэнгээр ирж надаар ирж одоо ирж исэн. Одоо орчин үеийн хэлээр бол үйлчлүүлж исэн. Ингээд одоо каноны үзэгдэлт бол ингээд гардаг. Тэгээ тэр Амрафали бол ер нь бурхан багшийг дагаж шаваараад тэгээ архаад буюу дайныг дарсны үрийг олсон юм байл. Бясалгал энэ наснда бясалгал бүтээлийг хийгээд номд ороод юун тэр одоо дуу чимээ ажил хийх, юун тэр гэрлэх тийм санал байхгүйгээр дайныг дарсны үр гэдэг нь сэтгэлийн дайныг дарсны үрийг олсон. Нисванысын дай. Сэтгэлийн нисванысын дай, муу сэтгэлийн. Одоо шунал тачаал, уур хилэн, мунхаг тэнэг, амаг бардан, ата, хорсол энэ бүх язгуур хийгээд язгуураас салбарлсан бүх нисванысыг үнцээр нь таслаад дайныг дарсны үрийг олсон гэж ингэж гардаг. За энэ бол ийм түүх гэдэг. Тэгэхээр одоо заавал тэр дуу чим янхан болохоор бол нийгмээр үзээ ядаад тэрийг баг үгүй хийж устгалд оруулах юм шиг ийм байж болохгүй л гэсэн юм санаа. Яагаад гэвэл тэр төрөний айлцсан нагарж унаа богдын жүдламаа гэж сударт бол тишин шигүү араншин найраг гэж гардаг. Тишин шигүү араншин найраг гэдэг нь одоо бурхан болох үр бүх амьтны бүх бодгалын сэтгэлд бий гэж бүх одоо сэтгэлтэн бүхний сэтгэлд орчлонгоос гараагүй орчлонгийн хүрдэнд эргэлдэж байгаа бүх амьтны сэтгэлд бурхан болох үр бий гэж. Тэгээд энэ бас өнөөдрийн ярианы сэдвийг хамгийн ойлгомжтой болгохын тулд юу ярив гэж бодсон гэхэлэр та бүхэн үзсэн баг 2000 онд Жозефа Торнадор гэж хүний найруулсан Малена гэдэг кино байдаг. Тэр Малена киноны үзэгдэл бол хэрвээ үзээд ойлгож чадах юм бол тэр эмэгтэй хүний уян зөөлөн мэдрэмтгий тэр зан чанаруудыг харуулсан. Гэхдээ тэр нэлээд амаргүй цаг үеийг харуулсан. Дэлхийн 2 дугаар дайны үеийн. Тэгээд тэр үйл явдал бол Италийн Сицилид болж байгаа үйл явдал гардаг шүү дээ. Тэгээд тэр кино найруулагч нь нөгөө академийн шагнал авахтай хэлсэн гэнлээ. За миний киног ойлгохгүй тэнгүүд нь бол орой очиод шүнжэнгөө Моника Беллучиг зүүдэлж байгаа юм. За ойлгосон хүн нь бол эмэгтэй хүн гэдэг ямар одоо эмзэг уян зөөлөн ийм байдг вэ гэдгийг ингээ харна. Тэгээд тэр киноны төгсгөлд бол гардаг ш туулаасаа тэр эмэгтэй адлан олж шавдрлагдаж үзэн ядагдсныхаа дараа тэгээд алхаж яваад нөгөө хүүтэй таардаг. Тэгээд тэр хүүд бол бас одоо өөрийнхөө тэр сайхан сэтгэлийг илэрхийлж ах шиг байна. Гэхдээ тэр түрүүний ярьжсэн шиг хот балгадаараа түүнийг шохорхож зарим нь хайрлаж зарим нь дурлаж ингэжсэн байжж яг цагаа тулахлаар бүгдээрээ нулимдаг. Хинч тэрийг хамгаалдаг. Энэ бол яг орчлонгийн хүмүүсийн ингээ үзэгдэл. Тэрийг бол тэр кино найруулагч тэр өөрөө бас Итали хүн юм билээ. Бас нэлээд тийм урлагийн өндөр түвшний. Тэгээ ялангуяа би бол нөгөө Жозефе Верди гэх дөөрүүдийг их үзэх дуртай. Миний хамгийн анх үзчихсэн дөөр бол Rigoletto гэдэг дөөр. Тэгээ тэнд ч бас яг гардаг. Тэгээ тэнд бол Rigolettoгийн охин Гилда ямар сайхан ариун нандин сайхан сэтгэл
Гэтэл тэр хаан орны одоо хаан хүү дюк тэр хичнээн тэр охиныг Гелдаг хайрлсан ч Гелдагийн хайрыг бол ойлгож чаддгүй. Яг цагаат болохоор нөгөө эрчүүд нь бүгдээрээ толгойн эргээл тэгэл тэр хотын дюк ч одоо тэрийг мэд өөрийнх нь төлөө Гелдаг өгч байгааг ч мэдлгүйгээр ингээд төгсдөг ийм үзэгдэл гардаг. Тэгэхээр зэрэг яг түрүүний ярьсан санаанууд бол ерөнхийдөө ингээд бүгдээрээ нэг зангидагдана. Ер нь бол ямар ч эмэгтэй хүн бай тэр бүгдээрээ одоо шаврын дотор ургасан лямгаа цэцэг шиг орчлонгийн гэм халддаггүй гэдэг утга бол эндээс бас гарч ирнэ. Мэдээж одоо хэд туйлширч магтан дуулж байгаа ерөөсөө биш. Ерөнхийдөө тэр эмэгтэй хүний зан чанар тэрийг л ойлгож чадах хэрэгтэй юм байлээ. Тэгээд тэр туйлын муу хүн гэж байхгүй. Тийм учраас янз бүрийн байдлаар нийгмээс гадуурхах, олон түмнээс гадуурхах, улс орноос гадуурхах, арьс өнгөний үзэл, тийм үндэстэн ясны үзэл байт юм. Ингэж хэрэггүй гэж ингэж бас хэлмээр байна. Тэгээ яагаад гэхээр ер нь бол орчлонгийн хүмүүс ихэнх нь жүжиг тавьж жүжиглж амьдарч байгаа шүү дээ. Хуулийг гаргасан хүн хуулиа өөрсдөө зөрчдөг гэж. Тэгээ жишээлбэл энэ түүхэнд ингээл гарсан түүхнүүдийг ажиглаж явах юм бол өөрсдөө тэр дооч юм дуртай тэгсэн хэрнээсээ тэднийг бас одоо хашраах, тэднийг цаазлах, хууль гаргана. Тэднийг буруушаах хууль гаргана. Тийм. Тэгээ өөрсдөө тэр хуулиа зөрчинө бас. Тэгэхээр зэрэг яг орчлонгийн явдлаас ингээд гарч чадах юм бол энэ номын цаад утгыг ухна. Ингээд өөрийн сэтгэлийг эрдэнэ болгож чадах юм бол ямар ч хүний сэтгэл дотор эрдэнэ бий. Түүнийг л хүн доолж авах хэрэгтэй юм. Тэр нь одоо хүслийг хангах чанар нь эрдэнэ гэдэг шиг. Тэрнээс биш одоо хүслийг биелүүлдэг эд шид гаднаас хайгаад ах юм бол олдохгүй байхгүй. Бүх зүйлийн амжилтанд хүрэх, өөрийнхөө зорьсон зорилготой хүрэхэд тэр сэтгэлийнхэн чанамныг л олж авах хэрэгтэй. Сэтгэлэгдэг зүйлээ л хайрлаж явах хэрэгтэй юм. Тэгээд энэ этгээгийн их Махасита Мянаба гэд богд ертөнцөөс одоо морилготой айлцсан гэл. За та бүхэн нэг л юмыг сайн санаж яваарай. Сэтгэл гэдэг эрдэнэ юм шүү. Түүнийг хайрлаж яваарай. Тэр чинь л бүх зүйлийн одоо оргил төргий шүү гэж ингэж одоо айлдсан байдаг. Бас нэгэн түүхийг ярьж өгье. Би өөрөө боддоор харсан, мэдсэн ийм түүх. Тэр ямар түүх вэ гэхээр зэрэг миний одоо шүтсэн 22 багшийн нэг нь бол Ганжирэн Бүжи багш гэж байсан. Тэр бол одоо энэ цагийн Махасита бас бодисодва гэж хэлж болохоор ийм гайхамшигтай төрөл хитэн байсан. Тэгээд тэр багш маань 90-ад онд Европын Италид морилсон. Тэгээд тэндээс Милан хотод хурж морилоод тэгээд хүмүүст номыг номлож эхэлсэн. Тэгээд тэнд Миланы нэг алдартай гудамж байдаг Марко Поло гудамж. Магадгүй зарим хүмүүс нь тэнд очиж үзчихсэн баг. Зарим нь ирээдүйд очиж үзэх баг. Тэгээд Марко Поло гудамж бол ерөнхийдөө ягаан гудамж гэдэг нэлээд алдартай багшиг очоод. Тэгээд тэнд байсан тэр гудамжинд бас байшин сав эзэмшдэг нэг хүн багшид байр өргөөд тэндээ номыг номлосон. Тэгээд тэнд бол одоо дуу чимс янз бүрийн тамхи тариа хэрэгэлдэг хүмүүс бүр 9 зүйлийн одоо тийм газар байсан. Тэгээ хүмүүс бол багшиг ийм муухай газар ийм буртагтай бохирд
заваан газар байгаад хэрэггүй үгүй энд би байна гэж багш тэрэнд тайлтаад. Тэгээд тэнд байсан одоо бие үнэлдэг эмэгтэйчүүд энэ зовлонгийн сонсоод өөрхөн амьдрахын эрхэнд ээжийг имжлүүлэх гэдэг ч юм уу. Хоолндны эрхэнд ингээ явж байгаа улсуудад өглөөгөө номыг номлоод тэгээд сүүлдээ тэр хэвийн гудамжны хүмүүс бүр номд ороод багшаас номыг сонсоод тэгээд тэнд бол бүр одоо буддийн центр төв байгуулсан. Тэгээд тэндээс өргөжин дэлгэрээд Албаниано гэдэг ууланд бол бас маш том буддийн сүм одоо төв центр сургалт явуулдаг газар юм бий болгосон. Тэгээд тэр сүүлдээ тэр Марко Поло гудамж бол бүр их сайхан хөгжөөд Миланы ер нь бол хамгийн сайхан гудамжнуудын нэг болсон. Тэгээ миний нэг найз зураач, мундаг зураач Жакобо Сицерелли гэж залуу байдаг. Тэр хүн аав дүү эмэгтэй дүү өөрөө багшийн шав. Тэгээд тэр гудамжинд бол байшингийн ханнууд дээр бурхны хот мандал, үлзийхээ тэргүүтээ маш гоё юмнуудыг бол маш томоор байшингийн том ханан дээр орчин үеийн одоо арт урлаг болгож зурсан. Тэгээд тэр гудамж бол одоо очих юм бол маш цэнцгэр гоёмсог. Тэгээд тэнд бол янз бүрийн тэр одоо бие үнэлдэг гэдэг юм уу, тамхитаараа татдаг хүмүүс байхгүй. Бүр тийм маш сайхан гудамж болж хөгжсөн юм түүхтэй. Тэгэхээр зэрэг түрүүний одоо ярьжсэн бүгдээрийнтэй холбогдно. Ер нь тэр аливаа нийгмийн дотор байгаа зүйлийг гадуурхаж юм уу, нэг бол үзэн ядалтаар авардаггүй. Энийг бол номын хүчээр сэтгэлээсээ гэгэрхгүй бол уулаасаа хичнээн хууль цааз гаргаад ёс зүй тогтоогүй цагт бол нэмэр болохгүй. Ёс зүй тогтчих юм бол хууль нь байсан байгаагүй тэр хүмүүний сайн ёс дэлгэрдэгэ гэдэг ийм одоо жижиг эндээс бол харагдана. Тэгээ ер нь бол буддийн түүхэнд бол түрүүний ярьжсэн шиг тэр дуу чимсүүд гэдэг сайн ирчүүд, шилийн сайн ирчүүд дотроос гэгэрсэн бүр бурхны утгыг олсон, төгс гэгэрсэн ийм түүхүүд бол их ажиглагддаг. Их хурц ухаантай байт юм байна. Нэг талаараа тийм их гэм нүгэл хийсэн хүмүүс ухаан их хурц байдаг гэж хэлдэг. Тэгээд тэр хурц ухааны зөв хурцлах юм бол маш хурдан одоо гэгэрэх юмыг ойлгох ийм чадвартай байдаг. Тэгэхээр зэрэг эндээс бол маш сайн тунгааж бодох хэрэгтэй. Тэгээд тентхийн буддийн сургаал номлолтой тэр төвөөр очиод үзэх юм бол тентхийн залуучууд, охтууд, тентхийн ноёд хатагтаа нар яаж сайхан суралцаж энэ Баатар Дагнасийн явдалд орсон шууд харагдана. Үнэхээр энэ бас хүн юм ойлгохоор сүсэг төрхөөр ийм сайхан Баатар Дагнасийн явдалд суралцаж чадах юм бол хэн ч байсан муу ертөнцийн муу гэмээс гэтэл чадах юм байна гэдэг ийм утган дээр л хүрэндээ. Тэгээд өнөөдрийн сэдэв бол ийм байлаа. Эндээс ойлгоогүй, мэдээгүй, буруу ташаа ойлгосон бас мэдмээр зүйл байх юм бол та бүхэн бас асууж болно шүү. Баярлалаа.